Самбат сууна махаа. Би эргээ ирлээ. Үхүү. Аа. Эргээ ирэх хэрэгтэй. Өнөөдөр би гой сэдвтэй ирлээ. Гой сэдвүн гэж угаасаа та нарын баян надад асуугаал хэлсэн сэдвэлтэй. Би тэгээд энийг жоохон яг өнөөдөр надад амар муухай мэдрэмж төрүүлсэн юмнаас юмн дээрээс одоо дөрөвлөд ярихаар шийдлээ. Гэхдээ юуны өмнө өнөөдөр бүгнөр юуны талаар ярих вэ гэхлээр юуныч талаар хамаагүй яа чамаг ярих болно. Яагаад вэ гэвэл энэ бол чиний биш миний подкаст. За тэгэхээр өнөөдөр өмнө нь надаас хүмүүс сэтгэл одоо юу гэдүүлээ mental health сэтгэл зүйн эрүүл мэндийн талаар яриач мэрэж гэж асуудаг гэсэн байхгүй. Тэнгүүд би одоо сэтгэл зүйч хүн биш. Ерөөсөө надад тийм мэрэгжлийн мэдээлэл зэтэл ерөөсөө байхгүй. Гэхдээ би зүгээр та нарт өөрийнхөө туршлагаас ирж өгөх ирлээ. Гэхдээ туршлагаас өмнө би өнөөдөр та нарт яг надад амар муухай мэдрэмж төрүүлсэн юмны талаар ярьж өгөхөөр ирлээ заяо. За энэ юу вэ гэхлээр хүний сэтгэл мэдрэлт одоо хамгийн амар том чухал нөлөө үзүүлээд байгаа юм бол угаасаа л интернет заяо. Би бол энийг бол үнэхээр 100% бат ингээд ардан зогсож чадна. Миний яг зүгээр л 100% итгэдэг зүйл заяо. Интернет байгаа учраас тэгээд интернет дээр бүгнөрөө хүмүүсийг харж байгаа, намайг өөрөө бас хүмүүс харж байгаа гэдгийг мэддэг учраас ерөнхийдөө бол одоо гадаад үзэмж ярьж байгаа юм юу гэдэг юу ч байсан тэр бүхэн чи яг интернетийн эргэн тойронд эргэж яваад байгаа хгүй юу? Юу интернетээс харж ин чи тэрийгэ гоё гэж бодож байна. Юу интернетээс хараад тэрийгэ муухай гэж бодож байна. Хүмүүс юунд илүү дуртай байна, илүү дургүй байна гэдгээ шалтгаалаад тэнгүүд одоо ийм байгаа штэ. Аа охтууд одоо ингэ шалтан зураг мурга Instagram дээр хийдэн штэ. Instagram ч юм уу, Facebook ч юм уу. Надад бол одоо тэр юус асуудал биш, яг үндэ болвол тэр хүн өөрөө өөрийнхөө биений зургийг аваад хиймээр байвал хийж болно. Яагаад гэхэлэр тэр хүн чинь өөрийнх нь Instagram, өөрийнх нь платформ үзэж байгаа хүмүүс нь дургу байж болно, дуртай байж болно, дургу байвал харахгүй байж болно. Аа дуртай байвал окей. Тэгэхээр энэ дээр ингээд амар уурлаад идэж штэ хүмүүс бүр ингээд тэгснэ хамгийн гол нь уурлах нэг бүлэг байна. Тэгээ энийг бүр амар том бүр өө бүр ёо о май год миний бүр дэлхийн нүмбэр ингээд сөнөөд унтсан юм шиг хүмүүсэд ч та одоо жишээ нь өнөөдөр би лайв хийжсэн чинь миний лайв доор нэг хүн ингэж комент хийсэн байхгүй юу? Тэр комент нь юу байсан бэ гэхээр нэг охин заяо. Нэрийг нь бол би хэлэхгүй. Тэр охины шалтан бичлэгийг авахууч үл нэг тийм юм надруу ингэж явуулж байгаа юм байхгүй. За нэгдүгürt би энэ хүнийг танихгүй. Танихгүй хүний хань шалтан бичлэгээр би яг яах вэ? Хоёрдугарт энэ хүнийг би таньдаг байсан ч гэсэн энэ хүний шалтан бичлэгээр би яах вэ? Гуравдугарт ер нь би хүний зүгээр бичлэгээр яг яах вэ? Тэгээ би энийг бол ер нь бол эрүүл хүмүүс бол ингэж бодох хэрэгтэй гэж бодож байна заяо. Ягаад гэвэл хүний шалтан биеийг харах тийм амар бүр юм амар зүйл мөн үү? Яг шалтан биеийг харж үзээгүй хүн гэж одоо байх уу яг интернет хэрглэж байгаа хүн болвол нэгдүгürt. Тэгээд хоёрдугарт энэ дандаа монгол охин байхаар л юм байдаг заяо. Амар сонио. Одоо нөгөө нэг эмхтэй хүний үн цэнийг хэвээр алдагдуулсан балиар заваа юм юм гэд бичээ сууж байгаа 50 настай гүзэтэй ахнаар шүү дээ. Тэдэр чи яг үүндээ одоо ингээл шар үстэй орс шалтай охин хараад oh my god гэж шүлсэн асуулаас сууж байгаа шьд. Тэгсэн юм нэ монгол охин тэгээд ирэхээр би бүр амин гайхдаг. Тэгэд хамгийн сонь би энийг дандаа ерөөхдөө жоохон хөвгшин хүмүүс л одоо амар тийм outdated гэж ярьдэн шьд. Одоо үе өнгөрөөцсөн гэх юм уу одоо сэтгэл зүгээ ерөөсөө орчин үеийнхэд болох гэж одоо юу хэмдэ болох гэж хичээгээгүй зүгээр л амар юм дээр үн сэтгэлгээтэй тэгээ тэрэндээ ингээ бүр ингээ амьдэрдэг болцсон. Тэгээ ийм хүмүүс гэж боддог байсан чинь ийм бол биш байна. Яг залуухан яг өөрийнх нь насны хүмүүс ч гэсэн одоо иймэрхүү шалтан зураг мөрөгтэй охтуудыг амар чухал асуудал гэж хүлээж авч байна. Тэгээ би амар гайхдаг. Чи ямар төрлийн лусер бүр ямар амьдрал туулсан хүн болоод ингээ шалтан үний зураг харахаар бүр ингээ бронкч хөдлөөд байна. Энэ бол амар асуудалтай. Хэрвээ чамд ингээ шалтан хүний зургийг хараад бүр oh my god гэж найзууд мэдэд руугаа явуулаад тэр охиныг муултагч юм уу эсвэл зүгээр л хүний хувийн бичлэгийг ингээд нууцаар олж молоод харах чамд кафтай байгаадах юм бол чи амар том асуудалтай байна. Би бол тэгж л хэлнэ. Яг ийм сэтгцийн асуудал бол чамд байна. Тийм ээ. Тэгээд тэгсэн чинь ямар ч байсан энийг ингээд үржлүүлэхэд тэр шалтан охины бичлэг ингээд надад амар муухай санагдаж байгаа хгүй. Тэр охин алдсан байж болно тэр бичлэгийг. Алдсан байх юм бол тэр бол зүгээр л одоо хөөл бус зүгээр л simply хамгийн амрахнаар зүр хөөл бус үзэгдэл тэгээд хүний хувийн бичлэгийг ингэж нууцаар ийш тээшээ нааш цаашаа явуулж байгаа авж байгаа хүмүүс бол хөөл бус үйлдэл хийж байгаа гэмт хэрэгтнүүд. За тэгээд
Окей, тэрийг тоодгуумаа, хууль нь үйлчилдэгүүмээ, цагдаа нар нь тэдрийг олж авдаггүймээ гэхэд ер нь зүгээр морал оо моралны талаас харах юм бол уучлаарай. Чи бол үнэхээр хог новшин хүн бэ. Тэр энийг би өөрөөр яг яаж тайлбарлахаа мэдэхгүй байна. Тэгээд энэ бол тийм амар чухал үйл явдал бол миний хувьд бол биш гэхдээ би ингээ анзаархаар хүмүүс амар бэлэр байгаа байхгүй юу интернет дээр. Тэгээд үүнээс гадна миний бодлоор та нар зүгээр одоо ер нь интернет дээр хүнийг одоо янз бүрээр хилэх ерөөсө ямарч үр дагавргүй чам дээр ямарч үр дагавар ирэхгүй гэж бодож байгаа учраас ихвчлэн дандаа одоо янз бүрээр хилдэг гэж би ойлгож байна. Тэгээд яг ийм өгнүүд хилдэг хүмүүсийн ихвчлэн хүмүүс нь нэг бол айгүй тийм өндөр настай гэх юм уу? Одоо хижээл насны хүмүүс эсвэл бол айгүй жоох хүмүүс байгаад байхгүй юу? Жоох хүмүүс гэдэг нь одоо 10 жилийн хүмүүс ийл 10 жилийн хүмүүс болохлээрэ тэрийг зөвөр интернетээс хараад сурж байгаа байхгүй юу? Одоо өө би энэ хүнийг одоо ингэж хэлсэн, ингэж хэллийгээд яг яах юм би яг яах ч юм ч гэж одоо сурж байгаа гэх юм уу? Тэгээд сурж байгаа болохоор энийг амар окей гэж боддог. Гэтэл тэрний үр дагаварт одоо интернетээр жишээ нь би ямар нэгэн буруу юм ярьчлаа, ямар нэгэн буруу юм хэлчлээ, ямар нэг одоо масс хүмүүс таалагдахгүй юм хийчлээ. Тэгэнгүүт одоо тэр чинь мэдээж нэг алуулна үстэ. Угаасаа амар интернетээр юу нэг алуулж үзээгүй одоо инфлюенсер ч юм уу тийм хүмүүс гэж байхгүй шүү. Ютубер гэж байхгүй шүү. Тэгсэн чинь сайхан нөгөөнийг Марла гэд бидтэй надаас юу нэл ихч бах Марла гэд нэг тэгтээ охин гэд ярьчих. Тэгтээ надаас ихч бах. Охин байдж штэ. Тэр охин одоо нэг подкаст дээр ороод тэгээ тэр подкаст дээр одоо ингээд sexual experience-ийн хандлаар ярьсан байгаа байхгүй юу? Одоо ингэж ингэж бэлгийн харилцаанд орсон юм байсан, тийм байсан гэдэг. Одоо зүгээр л нэг юм entertainment marketing podcast аа юу. Тэрнээс нэг юм сураад аваад байл. Одоо үед үлгэр дүр аль нь аваад байл. Очоод нэг гадаад залуутай унтаад байл гэсэн юм ерөөсөө байхгүй заяо. Бүр ерөөсөө байхгүй. Тэнгүүд тэрийг ухаж авч гаргаж иж ууралдаг хүмүүс. Тэгэд энэ бичлэгээс болоод яг үндэ бол энэ бичлэг ерөөсөө тийм сүртэй юм байгаагүй. Хамгийн гол нь зүгээр Монгол хүмүүс амар юм гоцрогдмал амар гонигтай байгаа гэдгээ энэс олж авах хэрэгтэй заяо. Иймэрхүү юмн дээр амар уралдаг, бүр амар бүр галзуурдаг заа юу. Тэгээ энэ охиныг бүр үнэхээр хилж болох үгийн муугаар хэлж байгаа байхгүй юу комментэн дээр. Тэгээ одоо миний бодлоор бол зүгээр одоо бүх юмыг хаяад тэр охин руу яг шууд бичиж мэдсэн хүмүүс бол зөндөл байгаа ах. Тэгээ ингээд би бодхоор хэрвээ заа юу одоо би ийм ситуацид орсон байлаа. Би ингээд ямар нэгэн байдлаар хүмүүс таалагдахгүй юм ярьсан байлаа. Хилэргийн хувийн зүйл ярьсан байлаа. Тэгээ намайг одоо ингэж хэлжсэн бол надад бол үнэхээр хэцүү байх байсан. Тэгэнгүүт эн чинь ингээ хүний аминд хүрч байгаатай яг адилхан хэрэг болчих واخгүй хэрвээ би ингээд амар депрессент ороод би хэрвээ амиа оролцох юм бол за бүр хамгийн муугаар ярихад амиа оролцох юм бол энэ хариуцлагыг үүрэх ёстой хүмүүс бол намайг янз бүрээр хилсэн ингэсэн тэгсэн хүмүүс бол таарж байгаа яг үндэ. Тэгэхээр иймэрхүү комент бичмэж байгаа хүмүүс бол одоо аимшигтай муухай хүмүүс байгааз ер нь үр дүн гэрөөсө хүлээж авахыг хүсдэггүй үр дүн байж магадгүй гэж боддог. Гэхдээ угаасаа масараа тэгж байгаа юм чинь би ер нь тэгсэн чи яад ингэж бодож одоо зүгээр л өөрөө өөрийгөө хин гэдгийг ийм комментээр амар сайн илэрхийлж байгаа хгүй. Тэг тийм болохоор хүмүүнтэй харьцаж байгаа тэрвэ чамтай одоо хүн муухай харьцаад эхлэх юм бол тэрийг за энэ хүн бол өөртөө нэх дуртай хүн биш байх, өөртөө нэх юу гэдэг нь сэтгэл хангалуун хүн бол биш байх гэж ойлгож авах хэрэгтэй гэж би бодож байна. Тэгээд үүнээс ингээд давхуулаад үзэхээр амар сонин заяо. Тэгээд Монголд болохоор ийм жоох хүмүүсийг бас амар дэрлэгдэг одоо би одоо байнга л хэлдэг тий 18 нас буюу насан туршээгүй хүмүүсд болвол яг 100% юу хийж байгаагаа сайн мэддэггүй маа. Үнэхээр би ч гэсэн яг тийм эсэ. Би өөрийгөө бүх юмыг ойлгоцсон. Одоо интернет яаж ажилтгийг ойлгоцсон. Өөрийгөө ямар хүн гэдгийг би мэддэг. Юу ч хийсэн харамсахгүй гэж боддог. Тим үе байсан заав. Гэхдээ азар тэр үед интернет тийм амар мод одоо амар болсон байгаагүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт миний хүрээлэлт нэх намайг ингээл шоолж барайл тэрийг одоо шеэрлэйл те хүн амьтны өмнө гаргаад байхаар тийм юм бол байгаагүй. Гэхдээ би 10 жилдээ бол ичмээр те тэгэж хүмүүс барьж идүүлмээр юмнууд бол зөндөл болж исэн. Одоо жишээ нэг 10 жилийн охины бичлэг байсан юм аа. Тэгээ энэ охин бол одоо ямар ч буруу юм яриагүй зүгээр л ярьж исэн. Тэгээд нэг юм жоохон хумс хилэгцэн юм урт хумстай байсан ахгүй. Тэгээд жоох хөөхт. Тэгсэн чинь тэрэнд нь уурлаа л тэгээл тэр охины бүр байж одоо өстөө нөгөө хилээд штэ үгийн муугаар бүр идчихэж байгаа ахгүй. Жоохон хөөхтэй штэ. Ичээч юм анахан та нар өөртөөсөө. Юу нэг ямарч л исэн хүнийг янз бүрээр тэгж шууд хэлэхээс ичих хэрэгтэй. Гэхдээ миний бодлоор бол ингэж ярьдаг одоо ингэж комент бичдэг хүмүүс бол
өөрөөсөө ичих байтугаа тий нэг өөртөө ч дургу хүмүүс байгаад байгаа штэ. Тэгээд тийм болохоор энэ талаар одоо би одоо ярмаар санагдсан юм аа. Тэгээд тэр нөгөө тэр охины одоо шалтан бичлэгийг тий явуулж мавуулаад байгаа ч юм уу тий тэрийг авч маваад байгаа хүмүүс бол үнэхээр нэрэ эмнэлэг юм уу шорон явах хэрэгтэй. Тэр хүмүүс бол нэр үнэхээр болооч. Ямар санаа зомоор юм бэ? Тэгээд энэ одоо тэр охины ч юм уу тий ямар нэгэн тэр хохирогчийн сэтгэгдсэн эрүүл мэндэд ямар амар нөлөөлж байгаа болов манайхан. Та нар зөв бодоод үзтээ. Зүгээр л би хэрвээ энэ охины оронд байсан бол гэж бодоод үзтээ. Амар байгаач. Тэнгүүд ингэж боддоггүй зүгээр интернетээр байгаа зүйлийг хуурамч гэж боддог. Тэрний хойно жинхэнэ хүн байгаа, жинхэнэ одоо сэтгэлтэй, одоо гомддог хүн байгаа гэдгийг юус ойлгодог юм шиг миний бодлоор хүмүүс. Тэгэд би бол одоо ер нь бол жоохон дүжирдсэн байгаа. Тэгээ намаг одоо юу ч хэлсэн яг үүнд бол надад би тэр үедээ явуулах гомддог гомдохгүй бол биш заяа гомддог ихний 2 3 секунд бол гомдоол яг яасан ч намаг тийж хэлж байгаа юм бол гэж бодогдсон. Гэхдээ түүнээс хойш бол гайг болчих тэр нэг ер нь бол энийг бичиж байгаа хүн бол үнэхээр nobody гэдгийг би ойлгочихж байгаа учраас. За тэгээд 3 дахь нь болохоор одоо ингэж байгаа шүү дээ амар сонио. Дээр үед заяа дээр үед дүнгийн би нэг инстаграм дээр бичлэг хийж авах үед нэг хүүхэд мэдгүй намайг нэг янз бүрээр хэлсэн юм а. Гэтэ тэрийг би ерөөсөө жоохон хөтэйсэн болохоор ерөөсөө тэрийг би хүлээж одоо юу хэмтэй гомдож хүлээж аваагүй зүгээр би ингээд дагуулад тоглолцсон баггүй юу. Тэгээ би тоглоод даада мада гэж жоохон тоглолцсахгүй. Тэгсэн чинь ингээд одоо хүмүүс хоорондоо хөрүүлээгээд хэлсэн баггүй. Ингээд надад дуртай бас нэг өөр хүүхэд ингээд чи ингэж болохгүй малахгүй бла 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 гэж хөрүүлээгээд. Тэгсэн чинь нэг хүн ингээд орж ирсэн ээ. Гүй тэгтээ угаасаа одоо олны танил болох гэж байгаа угаасаа ингэж бичлэг хийж байгаа хүн болвол иймэрхүү үг тааж сурдаг л ах хэрэгтэй гэсэн би сохгүй. Тэгээ би бүр what the fuck гэж бодсон заяа юу? No. Юу яриад байгаа юм бэ? Хаашийн хүмүүс үздэг олон хүмүүс мэддэг болоод ирэхээр хаашийн бүр ингээд намайг юу гэж хэлсэн болно? Манайхаа над руу чулуу шийдчих гэдэг гудамжинд зогсоод байгаатай айдлах юм уу? Би бүр амар гайхсан. Тэгэд одоо алдартай л болвол одоо юу гэдэг жүжигчин дуучин юу ч хэлсэн алдартай л болвол юу гэж хэлсэн ямар хамаатай ингэж бодоод байдаг бол нэр үнэхээр жоохон боловсролтой анхаарах юм шүү. Тэгэд ийм байна. Тэнгүүтлээ дараа нь болохоор ийм байдэн шүү дээ. Одоо түрүүний нэг шалтан мандал руугаа дахиад орох нь. За шалтан зураг мөрөг постлсан охин байлаа заяа. Тэгвэл би дандаа насан турш өмсөн талаар ярьж байгаа шүү дээ. Дахиад хэлээ заяа. Насан турээгүй охтууд болвол буюу охтууд ч юм уу залуучууд болвол шалтан зураг мөрөгөө постлч болохгүй. Аа гэхдээ насан турсан юу хийж байгаа мэдж байгаа өөрөө хариуцлага хүлээж чадах төрлийн хүн шалтан зураг постлсан байлаа заяа. Тэгсэн чинь доор нь ингээд хүмүүс ингэдэг байхгүй. Ний чинь жоох хүүхдүүд харж байгаа одоо чи энэ хариуцлага хүлээх хэрэгтэй марк юм чи одоо интернетээр тавьж байгаа бол жоох хүүхдүүдэд ингээд заавуучлаарай нэгдүгээрт интернет ашиглаж ерөөсөө та мэдэхгүй байх ягаад гэвэл хэрвээ жоох хүүхдүүд харж байгаа гэдэг санаа зовоод чи өөрийнхөө хүүхдүүд ч юм уу санаа зовоод байвал тэнцээ хүүхдээ тийм юм үзүүлэхийг нь болиулах маш олон арга баха хүүхдтэйгээ өөрөө ярилц магадгүй интернетээр байгаа хүн болгонд уралж яхаар магадгүй нэг хүүхдтэйгээр очиод ярьж болно. Тэгээд ярьж чадахгүй дууралдаад байвал чиний буруу. За хоёрдугаарт хүүхдтэйгээ ярилцаад хүүхдний ойлгохгүй тэгсэн чигсэн тиймэрхүү юм үзээд байгаа чи хараад байвал тэрэн дээр интернетийг ашиглаж болох зөндөө арга байгаа. Чи хүүхдтэй тиймэрхүү юм үзүүлэхгүй болгож болох тохиргоонууд зөндөө байгаа. Тэгээд чи хүүхдтэй интернет ашиглуулахгүй юу гэдгийг сонгох сонголт ч хам зөндөө байгаа. Насан туршийн хүүхд бол тийм учраас хүүхдийнхээ интернетээр харж байгаа зүйл эсвэл өөрийнхөө интернетээр харж байгаа зүйлийг тэр интернетээр хийж байгаа, постлж байгаа хүнд нь уурлах болвол нэрийн болооч юм аа. Би одоо инстаграм дээр хэлжсэн нэг хүүхдээ годомжинд гаргаж хануулснаа манай хүүхэд даарцсан байна гэд тэнгэрлүү маргааш нуурлаад байгаатай бүр яг адилхан. Угаасаа интернет айгүй аюултай орчин гэдгийг бүгдээрээ мэдж байгаа хэвээр интернет ашиглаж Монгол хүмүүс интернет ашиглаж сураад нэлээд олон жил болж байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас интернет ашиглаж сураагүйгийнхаа тэр лаг, тэр гайг, тэр тэнэгээ өөр хүмүүс ч ихтгэ болмоор байна. Тийм ээ. За тэгээд тэрний дараагаар болохлээр одоо ийм бид шүү дээ. Хэрвээ заяа та хэрвээ интернет рүү өөртөө хэрэгтэй informational юм олж авч сурах гэж өөртөө хэрэгтэй юм олж авах гэж байгаа бол go ahead болно шүү дээ. Зөндөө уншиж авах юм бол байгаа. Гэхдээ альптай юм шиг одоо чинь миний бичлэг үзчихэл чи ерөөсө хэнт хэрэггүй юм ярьж ингэ уурлаад идэв. Би мэдж байгаа шүү дээ.
Би ерөөсөө хинт чирэггүй мэрж байгааг амар сайн мэдж байгаа. Сонсмор байгаа хүмүүс нь сонсож болно, сонсохгүй бол бити сонс. Би ерөөсөө миний бичлэгийг заавал үзээ чи гоогод байгаа мэрзүү байхгүй шүү дээ. Чи үзсэн үзээгүй надад ерөөсөө ямар шалгах байхгүй байхгүй нэгдүгээр. Тэгээд тийм учраас нэг альптай юм шиг одоо юу гэмэр чим дээ. Надад миний интернет надад яг ийм л юм харуулах хэрэгтэй гэж уурлаа. Я болооч. Тин ер нь зүгээр интернетээ зайл. Тэг юм байна. Тэгэд ийм учраас бүгнөрөө жоохон ер нь олуулаа. Хүүхэдч байсан, хөшүүн хүнч байсан, интернет жоохон ашиглаж сурмаар байна. Тэгээд ашиглаж мэдгүй бол тэрний хаан бурууг өөр хүмүүс чихмээргүй байна. Тийм ээ. Тэгээд үүнээс гадна юу байна юу гэвэл өнөөдрийн бичлэг болохлээрээ би одоо нэг хальт иний талаар яриад болчих заяа. Ягаад гэхээр эн чинь нэг тийм амар эмзэг сэдв яг үүндээ бол одоо Монголд бол үнэхээр амар одоо хүний хувийн орон зай морон зай бол бүр мартагдсан шүү дээ интернет дээр. Одоо жишээ нь би ингэж боддог байхгүй. Ягаад би одоо интернетээс ерөнхийдөө жоохон айдаг вэ гэхээр ягаад миний одоо Instagram наран зээ доогоор зураас аав бэ гэхээр би хүмүүсийг ялангуяа мэдрэл мотой хүмүүсийг манай аав ээж хэн гэдгийг, манай ихч, манай ах хэн гэдгийг, би ямар айлын хүүхэд гэдгийг, хаана амьдардаг, юу хийж амьдардаг гэдгийг мэдэгдүүлмэргүй байхгүй юу? Мэдэгдүүлсэн тохиолдолд мэдрэл мотой хүмүүс одоо хизээний цагт би буруу мэдсэн чинь тэр нь манай аав ээжийн хариуцлага болчихдог ч юм уу? Манай аав ээж рүү бичиж барьдаг, манай аав ээжийг халддаг ч юм уу? No, би бол тийм юмнаас амар айж амьдардаг. Тийм юмнаас бол айж амьдрах хэрэгтэй нэгдүгürt. Гэхдээ хоёрдугарт би жишээ нь хэрвээ аавынхаа зургийг ч юм уу тий автаа цаг байгаа зурга хийцэн байлаа гэж бодоход тэр хизээч чамд миний хувийн амьдралд халдах эрхийг олгохгүй. Тэрийг ерөөсөө хүмүүс ойлгохгүй юм шиг байна. Одоо ингээд сонио жишээ нь ингээд нэг би ингээд найз залуутайгаа байгаа зурга хийцэн чи энэ хүмүүс шууд үхүү баг одоо бөөнөрөө өрхөж байгаа шүү гэж бодоод хайшийн үу наран зэ чи энтэй өрхөцсөн чи тий бүр амар тий бүр хүмүүсийн бүр юм түүхийг мэддэг хүмүүс үү гэжтэй. Оо наа чин тэрнтэй үрхээ, тэрнтэй үрхээд энэ инстаграм нь энэ байна, энэ зурга устгачих ингээдсэн байна, тэгсэн байна. Ёо ёо. Хүүе. Get a life. Явж амьдраач. Гой өөрийнхөө амьдралыг амьдралтай манахан. Тэгээд ийм учраас би ерөнхийдөө жоохон хувийн амьдрал одоо ядчил гэр бүлийнхнийгаа бол жоохон хол байлгамаар байдаг хгүй юу. Тэгсэн чин бүр амар заяо. Би энийг хараад миний айдас бүр дорцсон заяо. Нэг ийм юу байсан байхгүй юу? Нэг юм тэнэг угаасаа дандаа нэг тэнэг мэдээ хийдэг нэг тэнэг фейсбуукийн пэйжнүүд байдаг шүү дээ. Тэгсэн чинь тэгээ би тэдэрт яаж ямар дуртай цав ямар ядаргаатай. Тэгсэн чинь тэрэн дээр ингээдсээс аахгүй нэг юм алдартай охин нөхрөөсөө салцсан. Нөхрийн юм уу би сайн мэдэхгүй байна. Найз залуу юм уу салцсан байна гэдэг нэг тийм мэдээ оролцсон байгаа заа юу. Окей. За тэгсэн чинь тэр мэдээнээс нь болоод ингээд тэр охины инстаграм дээр нь ингээд хүүхдтэй хавхалцсан зураг нээсэн аахгүй. Тэгсэн чинь доор нь заа юу нэг хүн хүүхдтэй ийм хайртай байж яагаад өнчрүүлв гэж бичсэн байв л яах вэ? Юу? Тэгээ би бүр үнэхээр тэр охины өмнөөс би бүр амар уралсан заа юу. Миний бүр амар уур хүрсэн. Тэгээд би энэ комментиг бичсэн хүний инстаграмаар ороод миний хүлээлт болохоор за нэг бодвол нэг зураг мураг хөрөг байхгүй, нэг аниме манимены зурагтай, эсвэл олол нэг юм хөгшөө ахлаг авах гэж утсаахгүй. Тэгсэн чинь жоох 10 жил охин байсан. Тэгээ би дотроо бодсон. Oh my god. За тэгээд хамгийн сүүлийн ярих чагаа энэ сэдв бол одоо намайг байнга одоо болор хийдэг гэж ярьж дандаа надад бодогддаг амар муухай санагддаг юм баггүй. Эр хүн эр хүндээ хайртай гэж залуучууд нэг амар бибиний хараг даадаг штеп бүр нэг хүн алаа тавьсан байсан ч гэсэн эр хүний амьдралд ийм юм болч л байдаг мэдэг гуцаад тийм залуучтай байдаг штеп. Тэнгүүд энэ бол нь яг үндэ амар эмгтэй хүмүүст амар хэрэгтэй зан чанар ахгүй юу? Эмгтэй хүмүүс эмгтэй ухраас бибинийхээ юу тулж туршлагатай нь одоо санал нийлдэг мэддэг учраас тэр тусмаа бибинд хайртай бибинийг дэмждэг байх хэрэгтэй тий. Тэр бол амар ойлгомжтой зүйл тий. Гэтэл эмгтэй хүн болстой хизээч юм байж болохгүй. Одоо ээж хүний талаас харахад энэ бол юм байна тийм байна гэж ярьдаг ихчнэр гэж ярьдаг охтууд гэж ярьдаг одоо дүүнэр. Манайхан болоо. Одоо юуг мэрч юм дэ нэг юм жишээ нэг юм нүцгэн зураг хийцэн байгаа охины доор дахиад ингээл ёо чи бол исто балер малер эмгтэн хүн эзэж юм байж болохгүй малахгүй гэл ёо нэрэн гэсэн юм. Тэгээд надад ийм эмгтэн хүн бол ийм байх хэрэгтэй юмстой гэж ярьдаг инфлюенсер ш юм уу YouTube мотоброд бол үнэхээр таалагддаг. Би тиймэрхүү марахаар шууд unfollow хийдэг заа юу. Ягаад гэхлээр хэдвэр цунд амьдраад байгаа юм би эмгтэн хүн ийм байх ёстой гэл. Тэгээд тэрийг чинь одоо тэр хэрвээ инфлюенсер хүн байх юм бол тэрийг ёстой жинхэнэ үдж байгаа жоохон охтууд байгаа байхгүй юу? Тэнгүүд тэр жоохон охтууд одоо жишээ нь ингээд алимаа гэд
инфлюенсер охин байла. Гэтэ ийм хүн байхгүй штэ зүгээр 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 би чигшээ авч байгаа штэ. Инфлюенсер охин байла. Тэгсэн чинь энэ охины одоо тэр ask me a question enter дээр нэмэгтэй хүн ямар байх хэвээ гэж асуучлаа. Тэгсэн чинь тэр охин эмэгтэй хүн бол өөртөө хайртай байх хэвээ. За тэр бол окей. Тэгснэ эмэгтэй хүн бол үн цэнтэй байх хэвээ. Юу гэдэг эмэгтэй хүн эрэгтэй хүнийг одоо нөгөө нэг жүжигчин хүүхэн байсан штэ. Би тэр хүүхэнд бол дургуулсан. Эмэгтэй хүн өөрөө л маяглахгүй олвол эрэгтэй хүн хийж чамаг оролдохгүй моролдохгүй тэгэл ийм байх хэвээ, тийм байх хэвээ, ийм бийтэй байх хэвээ, ийм царайтай байх хэвээ, нүрээ ингэж бодох хэвээ, өөрийгөө ингэж авч явах хэвээ, эмэгтэй хүн бол дүлгүүнд дараа байх хэвээ мэт гэд. Тэгээ хамгийн гол нь зөв. Хамгийн инээдтэй зүйл нь яг ингэж ярьж байгаа охтууд дандаа өөртөө цаанаа ивгүй гаруулж яддаг байхгүй юу? Яг өөртөө цаанаа нэг тийм сайн хүмүүс бол бас байдаггүй. Тэгээ одоо нөгөө яриад байгаа эмэгтэй хүн ийм байх ёстой гэдэг нөгөө дөрмүүдээ хизээч мөрддөггүй л охтууд байдаг заяа. Тэгээ тийм болохоор надад яг яагаад би биэндээ чи ийм байх ёстой, тийм байх ёстойг зааж өгөөд байгаа юм би. Надад энэ амар сонир санагддаг заяа. Тэгээ ингэж зааж өгөөд байгаа учраас миний бодлоор Монголд бас ийм одоо контент креатор гэж үү, YouTube дээр ингэж ярмаар байгаамаа ярьж чаддаггүй, байя бүр өөрийнхөө Instagram дээр постмор байгаамаа постлж чаддаггүй, хэлмэр байгаамаа хэлж чаддаггүй хүмүүс амар их. Тэгээ үүнээс болоод Бөнөрөнгийнх нь интернет дүгж байгаа хандлага бүр хаагтмал. Нөгөө нэг олон төрлийн хүмүүс хааж сураагүй, ийм хүн ийм бодолтой байна, энэ хүн ийм бодолтой байна, энд нь би дургуй байна, окей, энд нь би дуртай байна, окей гэдэг. Тим шүүлтүүр байхгүй зүгээр л миний надад таалагдахгүй юм байгаа бол хамгийн муу энэ хүнийг бөнөрөө цаазалж алъя гэдэг тим одоо ажиллагаатай болсон. Тэгээд тийм болохоор миний бодлоор амар олон хүмүүс тиймэрхүү хандлалтаас айгаад тэгээд одоо бичлэг мэслэг хийдэггүй те одоо ингээд гоё юм хиймэр идэг тэрийг хийхээ санаа зовдөг камер амерны урд гарахаа санаа зовдөг те тийм юм шиг санагддаг байхгүй надад. Тэгээд интернет дээр нөгөө яг жинхэнэ амьдрал ямар байгаа юм бэ, хүмүүс яг яаж бодоод байгаа юм бэ орчин үед гэдгийг хөшөө хүмүүс бас төвдөлэн харахгүй байгаа болохоор яг нөгөө ийм байсан ийм байх л ёстой гэдэг дээр үлдсэн. Тэгээл нэг арай жоох өөр юм гараад ирэхээр одоо юу гэдэг эмэгтэй охтууд одоогийн байдлаар бол 21 настай юу гэдэг охин бол бэлгийн харилцаанд орж байгаа гэдгийг сонсохороо бүр цус аравчих гээд. Яг тийм болсон юм санагдах надад. Тэгээд тийм учраас бүгнөрөө интернеттэй жоохон зүв боловсон харилцаж сурах хэрэгтэй байна. Хоорондоо одоо интернет дээр ичнээн байгаа ч гэсэн хүнтэй бас харьцаж байгаа тэрийг чинь хин нэгэн уншиж байгаа тэрэнд чинь хин нэгэн гомдж байгаа гэдгийг сайн ойлгож авах хэрэгтэй байна. Тэгээд өөр өөрийнхөө биеинд зүгээр өөр өөрийнхөө биеинд дуртай өөр өөрийнхөө биеинд comfortable гэж ярьдэн штэ. Өөрөө өөртөө таалагдчихж байгаа эмэгтэй хүнийг доош нь татгаа бөлмөр байх манаха. Эрэгтэй ч бас хамаагүй. Эрэгтэй хүмүүсийг чинь доош нь татаад байдаг штэ ингэж зүгээр авлаа тэглийн инглиг. Зүгээр л болимор нь хүмүүсийг зүгээр байгаагаар нь байлгал та. Өөртөө постлмор нь тэрийг постлуул л та. Тэгээд дургуй байвал зүгээр л өнгөрчгөл дөө. Амар амар амархан байгаа зулна. Тэгээд ингээд хідүүлгийнхэн амьдрал нөгөө интернетийн ингээд таржуугаар ингээд ота бүрэн хийлж өрнж байгаа болохоор би бол энийг амар чухал гэж бодож байна. Ийм амар гунигтэй, ийм амар эмзэг баймаргүй байна манайхаа. Тэгээд тийм учраас хүн амьдны амьдралд хувийн хэрэгт нь бас оролцмооргүй байна. Тэгээд өнөөдрийн сэдв болохоор нэг юм жоохон арай жоохон seriousness-ны сэдв байла. Энэ миний нөгөө өдөр нөгөө тэр нөгөө тэр охины бичлэг авах уу гэдэг хүнээс миний бүр амар дургуй өрсөн миний бодогдоо салахгүй байсан болохоор үнэхээр өнөөдөр ярих зэрэг арга байсангүй заяа. Өнөөдөр бол би амар гоё тийм аз жаргалтай өдөр байна л та. Болон арай жоохон fun man сэдвэр ярэ гэж бодож исэн. Гэхдээ энийг танд сонсох хэрэгтэй байна. За тийм ээ. Тэгээд дуусахаас өмнө заавал хэлэх амар чухал зүйл байна. Дараа дараагийнхаа подкаст аль нэгэн дээр нь заяа. Хизээ гэдэг нь би сайн мэдэхгүй байна. Гэхдээ тэр дээр нь би нэг подкастаа яах вэ гэж нэрлээд тэгээ та нарт байгаа ингээд жижиг сажиг шүү заяа. Гэхдээ би бол одоо тийм амар чухал асуудлыг бол шийдэж чадахгүй шүү манайхаа. Угаас ямар ч асуудлыг шийдэж чадахгүй. Гэхдээ ямар нэгэн толгоонд ч юм бодогдоод ингээд яахаа мэдэхгүй байгаа асуудал байх юм бол над руу имэйл дээрээ миний email nanze51@gmail.com би доор нэгээд биччихье заяа. Тэгээд та нар над руу ингээд асуудлаа email чих юм бол би харж байгаа дундаас нь ингээд би юу гэж бодож байна гэдгийг хэлэх тийм подкаст хий гэж би бодсон байхгүй нэг удаа. Гэхдээ би хэлж байгаа шүү. Надаас ерөөсөө мэрэгжлийн зөвлөгөө ч юм уу тийм бүр амар чухал бүр тий ухал амьдралын ч юм уу тийм зөвлөгөө бол ерөөсөө битгий аваараа би тийм зөвлөгөө угаас өгөх чадахгүй. Зүгээр л одоо амар амархнаар зүгээр найзтайгаа одоо Нарнцэгэд найц чинь байла. Тэнгүүд нэг асуудал гараад ирлээ. Нэг тэнэг залуу гараад ирлээ. Тэгээ энийг яах вэ гэж бодож байгаа бол та бүхэн надтай ярьж болно.
За миний мэдээг үзэн баярлаа. Та бүхэн өнөөдөр энэ амар чухал бод миний хувьд амар чухал подкаст гэхгүй. Амар чухал подкаст байсан учраас 2 цаг төөрөх очлоо. Баярлалаа.